Дунд судлалын цэцгийн шийдвэрийг хүлээн авахыг тухайн үедээ би бас эсэргүүцэж байсан. Үндсэн хуулийн 23 дугаар зүйлийн 2 гишүүний бүрэн эрх хизээ эхлэх үү, хизээ дуусах уу? Сонгуулийн дараа тангараг өргөөд дараагийн сонгуулийн дараа дараагийн гишүүн эсвэл өөрөө тангараг өргөснөөр бүр эрхийн хугацаа дуусна гэж байгаа. Улсын их хурлын тухай хуулийн 8.1.26-д Улсын их хурлын гишүүн сонгогчдод ажлаа тайлагнаж үйл ажиллагаагаа мэдээлэх эрхтэй, уулзалтуудыг хийх эрхтэй гэдэг үүднээс альва улсын их хурлын гишүүний сонгогч иргэдтэйгээ уулзсан уулзалтыг сонгуулийн үйл ажиллагаанд хамааруулахгүй гэдэг анхны энэ философи бол байсан. Ажлын хэсгээс одоо альва этгээд гэд нээлттэй болгоод оруулж ирж байгаа нь сонгуулийн сурталчилгааны 18 хоногийг үгүйсгэж байгаатай нэгэн адил байна. Сурталчилгаа бол ил далд хэлбэрээр бүтэн одоо хагас жил он гарангууд л шууд одоо нээлттэй явхууц юм шиг харагдаж байна. Тэгэхээр энэ хуулийн зохицуултуудыг томоор нь эргэж нэг харах хэрэгцээ шаардлага үүсэх нэ. Ер нь энэ сонгуулийн тухай хуулийг дахиж нэг эргэж харахгүй бол яг ийм агуулгын зөрчилтөө ийм зохицуулт орж ирж байгаа харагдаж байна. Тэгэхээр альва этгээд гэж хэнийг хэлэх вэ? Ажлаа тайлагнана гэхлээр ажил төрөлтөө хүнийг хэлэх үү? Иргэдтэй уулзсан уулзалт гэхлээр хаанч байсан ямарч хаанч очисон одоо тухайн иргэдэд хамааралгүй ажлынхаа тайланг тавина гэсэн үг үү? Энэ одоо яг яана гэсэн үг вэ? Гэдгийг тайлбарлаж өгөөч. За зэндийн сандаг өчрөх шүү. Асуултанд хариулъя. За Ариун зэ гишүүний асуултанд хариулъя. 44-ийн 6-ад аливаа этгээд хийсэн ажлын тайлангаа танилцуулахаар зохион байгуулсан уулзалт болон энэ хуулиар хориглог арга хэмжээ нь сонгогчдын санал татах зорилгоор явуулж байгаа үйл ажиллагаанд хамаарахгүй гэж хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн нэг заалт ингэж орж ирж байгаа. Одоо улсын хурлын сонгуулийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар одоо их хурлын гишүүн байна уу, засгийн газрын гишүүн байна уу, за жирийн иргэн байна уу, нэг сарын 1 сонгуулийн жил эхэлснээс хойш уулзалт, хурал, чуулган хийх эрх нь нээлттэй байгаа. Одоо ч гэсэн одоо мөрдөгж байгаа хуулиар. Та бүхэн анзаарч байгаа бол төрийн өмчийн компаниудын нэр дэвших этгээдүүд бол одоо 31-ээр ажиллаа өгөөд ингээ нэг сарын 1-ээс тойроод явчихж байгаа шүү дээ. Энэ жилийн сонгуул одоо нодлон жилийн сонгуул томсгсон тойрог гээд их хурлын гишүүд нэг сарын 1-ээс хойш ингээл орон нутгуудаар баахан залуучууд аваад тойрол одоо танилцуулах уулзалт асуудал яриад явсан. Эн чинь бол аливаа этгээд хинч байсан уулзалт хурал хийх нь эрх нь нээлттэй байгаа юм. Тийм учраас өнөөдрийн цэцгийн дүгнэлтэд холбогдуулаад оруулж илж байгаа нэмэлт өөрчлөлтөөр нээлттэй хориотой байсан зүйлийг нээж өгж байгаа асуудал огтоос байхгүй юм байна. Огтоос байхгүй. Бидний гол зарчим бол цэцгийн дүгнэлтийн гол агуулга бол улсын хурлын гишүүн хэвлэл материал тараагаад явах нь сонгуулийн сурчлагаанд хамаарахгүй гэдэг нь цэцгийн дүгнэлтийн агуулгаар улсын их хурлын гишүүн давуу байдлыг олгосон байна. Хууль шүүхийн өмнө бүгд эрх тэгшвэн гэдэг зарчмыг хүндсэн байна. Тийм учраас улсын их хурлын гишүүд болохоор тайлан тарааж болоод байдаг. Жирийн иргэд болохоор тайлан тарааж болохгүй. Энэ бол давуу байдлыг олгосон. Тийм учраас тэр улсын их хурлын гишүүн байна уу, засгийн газрын гишүүн байна уу, за жирийн иргэн байна уу хэн бүхнийг бол энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хэвлэл материал нэг сарын 1-ээс нэр дэвшүүлэх ажиллагаа хүртэлх хугацаанд бол хийхийг хориглож байгаа юм. Засгийн газрын гишүүн гэдгээр яамныхаа ажлын тайлан хийгээд тэр нь дандаа цаанаа төсвийн мөнгөөр тайлангаа хийчээд давуу байдал өөрсдөө сурчлаа явж байгаа. Яг амьдрал дээр. Цэцгийн дүгнэлтэнд бас агуулга дээр улсын их хурлын гишүүч гэсэн төрийн мөнгөөр төсвийн мөнгөөр тайлан тараагаад ингээд явах бололцоо боломж байна. Ингэж л хэлж байгаа. Тийм учраас бүгдээрээ хууль шүүхийн өмнө тэгш эрхтэй байх ёстой бол бүгдээрээ адил гараанаас гарыг. Энэ сонгуулийг аль болох төсөв мөнгө баг зарцуулдаг сонгуулийг хий гэдэг үүднээс тэр уулзалт хурал ажлаа тайлагнах гэдэг бол уулзалт хурал хийх нь нээлттэй.
За, аюушийн ариун зай гишүүн тодруулжсуу. Сандаа хүчрэг гишүүнэ би ажлын тайлан хэвлэж тараахыг болиулахыг бол би дэмжиж байна. Энэ бол ер нь буруу. Цаашдаа сонгуулийн тухай хуулиа өөрчлөхдөө ер нь хүн болгон эсвэл одоо нэр дэвшигч бүр тайлан сэтгүүл одоо сурталчилгааны материал тараахаасаа илүүтэй бусад улс орны жишээгээр уг нь нэгдсэн байдлаар сонгуулийн ерөнхий хорооноос нэгдсэн байдлаар бэлдээд өгдөг бол сонгуулийн зардал маш ихээр буурна. Энэ дээр бол би санал нэгдэж байна. Гагцхүү уулзалтыг бол миний санахын л уулзалт уг нь хориглосон тэгээд улсын их хурлын гишүүд өөрсдөө тайлангийн уулзалтаа хийж байна гэдэг нэрийдлэр нэр дэвших магадaltaй залуучуудыг дагуулж явбал хууль бус ажиллагаа хийгээд ирснийг санаад ах юм. Тэгэхээр энэ уулзалтуудыг нээлттэй болгох юм бол сонгуулийн сурталчилгааны 18 хоног гэж хязгаарлах ямар хэрэг байна. Үүнийгээ ч гэсэн ер нь зохицуулах ёстой юм биш үү гэдгээл ийм одоо санал байна. Санал гэдэг юм асуулт. Энэ дээр тайлбар байвал. За, Зэндийн Сандаа хүчрэг гишүүн. Нэмэлт хариулт өгье. За, аливаа этгээд гэдгийг асуугаад байна. Аливаа этгээдэд их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, жирийн иргэн бүгд орноо. Яг энэ одоо 44-ийн 6 хүчин төгөлдөр мөрж байгаа заалтаар улсын их хурлын гишүүн хийсэн ажлын тайлангаа одоо танилцуулах зорилгоор хийж байгаа уулзалт нь бол одоо сонгуулийн судалгаанд хамаарахгүй гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр улсын их хурлын гишүүн тайлангаа ярьж болно, бусд нь одоо бас ярьж болохгүй гэдэг ингээд их хурлын гишүүн гэдэг хүнд давуу байдлыг олгоцсон байгаа юм аа. Тийм учраас цэцгийн дүгнэлтийн агуулгач нь ерөөсөө энэ. Тийм учраас бид бүхэн яхаараа их хурлын гишүүн ганцаараа одоо тайлан тавих нь одоо сурталчилгаанд хамаарахгүй гэдэг. Эн чинь өөрөө давуу байдлыг бий болгоод байгаа юм биш үү гэж ингэж үзсэн. Тийм учраас аливаа этгээдэд их хурлын гишүүн орно, засгийн газрын гишүүн орно, жирийн иргэн хинч байсан орно. Тийм учраас бүгд нээлттэй хурлаа хий. Таны түрүүний асуусан их хурлын гишүүн хүн 4 жилээр За, Жокой алдарч эхлэн гишүүн асуулт асууя.